Тулал төрийн 2230 жил их Монгол улс байгуулагдсны 815 жил үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээ мандуулсны 110 жилийн өх тохиолдуулан Монгол Улсын ерөнхийлөгчийн 2021 оны 5 дугаар сарын 14-ний өдрийн 94-р зарилгаар Тархуул аймгийн төрийн байгууллага эрүүл мэнд боловсрол соёл урлаг эрчим хүч батлан хамгаалах онцгой байдал хөдөө аж ахуй газар тариалангийн салбарт олон жил үр бүтээлтэй ажилласан Тархуул аймгийн харьяат 107 иргэнийг Монгол Улсын төрийн дээд хотон медалаар Энэ өдөр хөдөлмөрийн гавьяаны улаан түгийн одонгоор 17, цэргийн гавьяаны улаан түгийн одонгоор 2, алтан гацсан одонгоор 58, цэргийн гавьяаны одонгоор 2, хөдөлмөрийн хүндэт медалаар 27, цэргийн хүндэт медалаар 1 хүн тус бүр өнгөрөө мэлсэн юм аа. Эмч хийгээд 36 дахь жилдээ ажиллаж байна. Би одоо цээн эмнэлгийн дотрийн эмч хийдэг. Их баярлалаа. Миний энэ их хөдөлмөрийн үнэлт төр зэсгээс төрийн өндөр одон медалаар шагнасан баярлж байна. Хонгорс өмнөд одоо 2005 оноос эхлээд одоо хуваарь хөдөлмөр эхлэж амглан зэ эми урмын үйлдвэрийг одоо үүсгэн байгуулсан бид хоёр. Бид хоёрын зүтгэлийг үнэлж одоо хос салтал медаль алтан гац одоо баар урамжуулж байгаа одоо баяр хүргэе. Улам их өндөр амжилт гаргах одоо ийм эрч хүчийг нэмж өгч хаад баяр хүргэж байна. Баярлж байна. 7 сарын 1-нд Дархан хот гэж байхад анх боловсролын яамны томилтоор иржээсэн. Одоо бодоход 42 жил болж байна. Ингээд боловсролын байгууллагад 42 дахь жилээ ажиллаад төрийн дээд одон медалаар шагнагдлаа. За мөн охин маань өнөөдөр бас алдарт төхи одоо авлаа. Ерөнхийлөгчийн нэг зэрэглэгээр хоёулаа 2 одоо авлаа. За ингээд намайг төрүүлж өссөн ээж аав хоёртаа бас их гадаа. А нийт бол Дархан чуудтаа удахгүй болох их үрсний баярын мэндийг хүргэе. А тэгээд 1990 онд анх Дархан уулын аймагт нийт ээж бүлжтгэ яамны томилтоор Орос улс удирдах газар анх ирснээсээ хойш хурш гаруй жил төрийн албан цэцгэлээ бүгдийг аж ахуй сайн сайхан бүхнийг хүсэн юм ёо. Манай компани жил 50 жил яг удирдах компани. Тэгээд энэ манай компани 50 жил Ардын улсын 100 жил хотоолсныхаа 60 жилийн өмнө босхон дээр одоо хөдөлмөрийн үнэлж төрийн одмодоо шагнасан баяр та байна. Ингээд хамт олондоо гэр бүлийнхэнд найз нөхдөдөө баярлаж байгаа гэж хэлье. Төрийн дээд алтан гац одонгоор шагнасан их баяр та байна. Шагнад авсан улсуудтай бүгдээр нь ирүүлэн гаджарга сайн сайхан мөхний хүсэн ерөө ёо. Ардын арим энгийн халиад ингээд нийтдээ 40 гаруй жил улсад ажилласан. Надад одоо энэ хөдөлмөрийн хүндэт медаль гэдэг энэ одон медалийг одоо гаргаж өгсөй байна. Энэ одоо би их баяртай байна. Төр түмэндээ хөдөлмөр зүтгэлээ үнэлүүлэн төрийн дээд одон медаль хүртсэн Дархан хотынхоо иргэдэд усыг хурлын гишүүд олон амиг сумын удирдлагууд халуун баяр хүргэсэн юм аа.